Хүчтэй хагас нутгаа. За, судалгаа голын агч зүрээд шугам руу орсон. Василенко. За, хоёрын алт нийлсэнгүй. Оргилын алтнаас ороод ирлээ. Нэгдүгээр мөг хашаа. За, баг болон Бацгийн аз жаргал. Бацгийн аз жаргал давуу тал хийлээ. 25-2-оор ялцтайгаар энэ нэг жиглэг үеэр ажиллаждаг ээлж ялцааг нэгтгэх болголоо. Хоёр дахь ээлжинд тоглолт Василенко өндөр өвтө таталж байна. Хоёр дахь ээлжинд тоглолтын дунд дөрвөн онооны тэргүүлэл. За, Дэвид. Тэгээ цоц чирвийн давуулалт. Василенко нэгдүгээр мөг оноогч хагасын довтолгоо явуулсан Баатар сүнгээр довтолгоо сонгоод оноогоо өөрчлөлөө. 18 16 болгоо. Нас насны багаа барих нь бас одоо нэг түрүүнд асуудал нэг байгаа. Одоо хоёр дээр Василенко алцаа алтай. Давуу тал самгалаар шилжиж амжсангүй. Цэ цоц чирвийн довтолгоог өсгөж харьцуулсан 23 24. Монгол хөрөмжтэй болсон бүрэн төгсний довтолгоо. Ай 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 4-4 үргэлжлсэн ямар аюултай довтолгоо хийчихвэ. Баярт дараагийн давалтыг авлаа. Аз жаргалын довтолгоо хаалтны голоор довтолгоо олдлоо. Хоёрын алт голоор довтолгоо. Хагасын довтолгоо. Яа, хоёрын алтаас суулгасан бөмбөгөөр анх эрдэнэ ганц гараар хамгаалдаг буруутчтай. Василенко голын алтны гарт тоглож байна. Хагасын довтолгоо явсан. Хоёрын Дэвидийн довтолгоо. Чэнлээ. Хагасын довтолгоо. За, Баатар сүрэн. Аа, сайн давж байгаа давуу талбай төгөлөг авсан. Киселевийн довтолгоо явсан. Хаагаад төгсгөл хийсэн. Цэ сод ширэв. Артем Киселевийг хаагаад төгсгөл хийсэн. Тос Уран баяр тоглолтод оролцсон. Эмэгтэй багуудаас ижил алтай төгрөгийн буян хилчин тийж бүлэгтэй тоглох тоглолт байгаа байна. SG Ox Милтон хоттой тоглох тоглолт шүү. Милтон Дэвидийн довтолгоо ганцхан алдаа гарч ирсэн. Дэвид Гишэл тэнцвэртэй. Яа, шугамаас гоё эргэлээд олон тоглогчийн албаны гарын шуруу. Киселевийн довтолгоо шугам явцсан. Шугам дагуулчлаа. Нэгдүгээр бөмбөгөн дээр ойлгоцсонгүй татах боломжгүй бөмбөгөө. Давуултаар төгсгөл явлаа. Давуултаар төгсгөлийг хийлээ. Эрхэн баяр хаалтгүй довтоллоо. Дэвидийн хууралт дөрөв дээр хуурсан. Хамгаалалтан дээр ойлгоцсонгүй. 17. Василенкогийн довтолгоо хөдөлгөлөө. Андрей Василенко 25 оноо. Хаалт унагсан, доош нунагсан авралгүй хаалт юм. За, Дэвид гарлуу зөхиод. Зэрэглээ алдар сулраад орлоо. Төгсөл яаж явах вэ? Хуурлаа гартаа тоглосон. Цэ содж гартаа тоглоо төгсөлийг хийсэн. Тун ухаалаг тоглолтоор төгсөлийг хийлээ.